За, яагаад сангийн яам, эдийн засгийн яамнаас асуугаад байгаа вэ гэвэл газрын тосны үйлдвэрийн технологи стандарт би асуугаагүй шүү дээ. Энэ гэрээг 1.7 тэрбум долларын гэрээг сангийн яам үзэгэлсэн. Тэгээд хариуцж байгаа Алтан цэцэг захирал нь 4-р сарын 1-нд төрийн ордонд маш олон хэвлэлийн өмнө 480 сая доллар орж ирсэн, хаашаа орсон нь мэдэхгүй гэсэн. Тэгвэл та нар энэ засгийн газрын харьяа байгууллагуудаас асуугаач, энэ дээр хариулт өгөөч. Монголын ард түмний нефтийн үйлдвэртэй болно гэдэг мөрөөдөл дээр нь тоглож, би ч гэсэндээ нефтийн үйлдвэртэй болохын төлөө яриад байгаа шүү дээ. Эсэргүүцээгүй. Мөрөөдөл дээр нь тоглож 1.7 тэрбум долларыг Монголын ард түмэн дараа нь хүүтэй төлнө шүү дээ. Тэгэхээр энэ мөнгө хаачсан бэ гэдгийг л асууж байгаа, хариулт нь байхгүй. Төрийн албаны хоёр хүн нь хоёр өөр ярьж шүү дээ. Нэг нь 480 сая доллар ороод ирсэн гээд хэвлэл мэдээлэлээр 4-р сарын 1-нд ярьсан. Нөгөөх нь орж ирээгүй, тэр хүн худлаа ярьж байгаа маа гэж байгаа. За, Дамдинням сайд хариулъя. За, Ганбаатар гишүүний асуултад хариулъя. Энэ Ганбаатар гишүүн ээ, би таны асууж байгаа асуултыг сангийн яам болон Эрдэнэс Монгол компаниудаас тодруулаад албан бичгээр хариулъя. Үнэн, манай яам болвол цэвэр технологи гүйцэтгэл дээр нь л анхаарал хандуулаад ажилладаг. Мөнгө санхүүтэй холбоотой асуудал дээр бол бид гүйцэтгэлийн одоо хэмжилтийг хийгээ явдаг. Нэг. Хоёрдугаар асуудал бол энэ үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажлын одоо санхүүжилт гүйцэтгэл хоёрын харьцааг харвал гүйцэтгэл нь хоёр дахин урд яваа. Санхүүжилтийг бид нар хоцорч өгдөг. Өгч чаддаггүй. Бариад ингээ яваад байгаа. Одоо надад байгаа хувь хэмжээгээр харуулсан мэдээлэл нь тийм байдаг юм аа. Тэгээд би сангийн яамд уламжлаад танд тодорхой мэдээлэл өгүүлье.